За, Сэлэвдэд төвийн өрөөнд гэр хорооллыг орон сууцжуулах төсөл 158 га талбарт хэрэгжиж байгаа. Ингээд нийт 2301 талбарын иргэдийн газар болон хөдөлгөх хөрөнгийн үнэлгээг бас хөндлөнгийн мэргэжлийн байгууллагууд гүйцэтгэж байгаа. Одоогийн байдлаар нийт иргэдээс 96.5% нь бол одоо тухайн байршил дээр гэр хорооллыг орон сууцжуулах төсөлд хамрагдах хүсэлтэд илэрхийлж одоо зөвшөөрсөн, санал өгсөн. Ингээд одоогийн байдлаар нийт иргэдийн маань нийт 65 орчим хувьдаар буюу одоо хөрөнгийн үнэлгээг одоо хийж эхлээд байна. Ингээд одоогийн байдлаар хөрөнгийн үнэлгээ хийгдсэн иргэдтэй одоо хэлцэл хийх ажил одоо үргэлжилж байна. За, тухайн байршлын иргэдийн маань нэг дундаж метр квадрат бол нэг 450 метр квадрат орчим одоо талбай эзэлж байгаа. Тэгээд айл болгон харилцаа адилгүй дээр бас амны сууц, одоо гараж, одоо бусад үйл хөдлөх хөрөнгө байгаа. Ингээд дунджаар айлуудын маань одоо үнэлэгдсэн байгаа хөрөнгийн үнэлгээний дундаж дүн доотлол нэг 120-с 150 сая орчимтай байх жишээний. Ер нь ямар ч байсан нэг зах зээл дээрээс хоёр өрөө орон сууц худалдан авахд одоо дүүцгүүц хэмжээний бас ийм үнэлгээ гарч байгаа. Гэхдээ үнэлгээ бол одоо бүрэн 100% хийгдэд дуусаагүй, ажлын явц 50% та байгаа. Ингээд иргэд маань бас одоо бичиг баримтын зөрчилтэй бас иргэд нилээдгүй байна. Дээрэс нь хаяган дээрээ оршин суудгүй иргэд бас маш их хэмжээгээр байна. Ингээд үүнээс үүдэлтэй хөрөнгийн үнэлгээний ажил бас одоо тодорхой хугацаагаар хугацаа алдах ийм тохиолдол байна. Одоо бид дүүрэг хорооны одоо бас засаг дарга, хэсгийн ахлагч нартай хамтраад одоо хаяган дээр байхгүй байгаа иргэдийг бас одоо холбоо өрөх ажлыг одоо бас тухай бүр зохион байгуулж байна. Мөн одоо үйл хөдлөх хөрөнгийн гэрчлэгээ гараагүй байгаа иргэдийн үйл хөдлөх хөрөнгийг ийм гэрчлэгийг бас богино хугацаанд гаргах ажлыг улсын бүртгэлийн газартай хамтран хийж байна. Мөн одоо эзэмших эрхийн гэрчлэгээтэй, өмчлөх эрхийн аваагүй байгаа иргэдийг, мөн одоо газрын зөрчилтөө, бичиг баримтын зөрчилтөө байгаа иргэдийг одоо энэ зөрчлийг арилгуулах ажлыг бас нийслэлийн газар зохион байгуулалтын албатай хамтраад богино хугацаанд шийдвэрлэж байна. Ингэж яж иргэдийн маань бас үнэлгээ бүрэн гүйцэд зөв гарах энэ болцоог бас хангаж ажиллаж байна. Иргэдийн үнэлгээ хийгдэд дуусаад, үнэлгээний тайлан хэвлэгдэж гараад, иргэдтэй харилцсан үнэлгээн дээрээ тохиролцох ажил хийгдэд дуусангууд иргэдээс 3 сонголт авч байгаа. Нэгдүгээрт бас бэлэн мөнгөөр газрынхаа төлбөрийг авах. Хоёрдугаарт тухайн байршил дээр баригдах орон сууцнаас одоо метр квадратын одоо тулгалт хийж, одоо харилцан зөвшөлдсөж орон сууцаа сонгох. Тэгээ энэ хугацаанд түрээсийн төлбөрийг одоо нийслэл буюу нийслэлийн орон сууцны корпорац даахаар одоо гэрээ хийх ажил. Мөн одоо гуравдугаарт бэлэн байгаа нийслэлээс санал болгож байгаа орон сууцаар бас одоо газраа солих энэ ажлыг бас зохион байгуулна.